спортын салбарын оны онцлог 6 үйл явдлыг нэрснээ толиулж байна. Сайн мэцхан эрхэм үзэгчид, спорт сонирхогчид, спортын үнэн хөгжөө нэмжигч фанатууд та бүхэндээ айлчлан ирж байгаа 2025 оны шинэ жилийн галтай цогтой халуун мэндийг дэвшүүлж байна. Өргөцгмэн сайтын зүгээс та бүхэндээ 2024 оны спортын салбарын оны онцлог 6 үйл явдлыг нэрснээ толиулж байна. 2024 он бол Монгол улсын баг тамирчны хувьд амжилт өндөртэй. За тэр дундаа хариуцлагатай жил байлаа. Учир нь гэвэл Францын Парис хотод зуны олимпийн 33 дугаар их наадам зохиогдож, за энэ наадамд Монгол улсаас 32 тамирчны бүрэлдэхүүнтэй албан ёсоор эрхээ авч оролцсон. Орчин үеийн олимпийн наадмыг үндэслэгч Пьер де Кубертны санаачлагаар Францчууд 1824 онд Парис хотод анхны хурлаа хуралдуулж, олон улсын олимпийн хорог байгуулсан. За энэ цагаас хойш Олимпийн зуны анхны наадам Грекийн нийслэл Афин хотод болж байсан төвхтэй. За тэгвэл 1900 онд Францчууд зуны олимпийн 2 дугаар наадмыг Их нутаг болон нийслэл Парис хотноо зохион байгуулж байсан. Тэгвэл дараагийн наадам буюу өвлийн олимпийн наадмыг Францчууд зохион байгуулсан. За тэгвэл 2024 онд Францын нийслэл Парис хотод Францчууд олимпийн наадмын 3 дахь наадмыг, тэр дундаа зуны олимпийн 32 дугаар наадмыг хүлээн авч амжилттай зохион байгуулсан. Монгол улсаас баг тамирчид 60 жилийнхаа түүхэндээ тасралтгүй олимпиад оролцож эхэлсэн. Жудо бүхийн эмэгтэйчүүдийн 48 кг-ын жинд жудо бүхийн үндэсний шигшээ багийн тамирчин Баасан хүү мөнгөн медаль хүртсэн. 48 кг-ын жинд өрсөлдсөн Баасан хүүгийн хувьд Монгол улсын гавьяа тасгалж явуулагч Бундамаагийн удирдлагадор шигшээ багийнхаа тамирчтай энэ удаагийн олимпийн наадмаас мөнгөн медаль хүртсэн нь жудо бүхийн тамирчдын сүүлийн 6 жил дараалан амжилттай олимпийн медаль таслалгүй буухаага өргөжлүүлсэн онцлогтой жил байсан. Баасан хүүгийн 2024 оны амжилтыг онцлон хүргэж байна. Баасан хүүгийн маань хувьд бол 2024 онд бол маш сайхан гялалцсан жил байлаа. 4 сард болсон Аз ТV арга шалралт тэмцээндээ алтан медаль авлаа. Мөн 5 сард болсон Тушанбагийн их туулагт алтан медаль авлаа. 6 сарын дундуур болсон Абу Дабид болсон дэлхийн арга шалралт тэмцээнд алтан медаль авлаа. Зуны олимпийн наадамд мөнгөн медаль авлаа. Ер нь бол 2024 он бол маш сайхан жил. Дандаа л финалдсан, дандаа л амжилтанд дэше өгсөн жил байлаа. Баскетбол ер нь бол бас барилтын онцлог нь бол жоохон бас нэг юм. Өмнө нь бас жоохон бахтай самбар их барилж ирсэндээ ерөнхийдөө самбар бүх юм бас тэр шидээ, унт шидээ, таллж байгаа шидээ тэр эднэр нь бол онцлогтой. Тэгээд ер нь ч одоо барилтаанаар Токиогийн олимпийн дараанаас Жодогийн шигшээ аг дээр шигшээгийн засалжуулагчдын удирдлагын доор ерөнхийдөө бол бэлтгэл сургалтад тогтмол хийгээд хамгийн анхны Жодогийн том медаль нь бол Парис их тулгаас мөнгөн медаль хүртчихсэн 2022 онд. Тэгэл ер нь юутай байна, боломж нөөцтэй байна гэдэг ерөнхийдөө шигшээгийн багш нар маань бэлдэж эхэлсэндээ ер нь. Тэгээ ер нь барилдаан онцлог гэх юм бол их дайчин өөрөө ер нь бол юмд бэлтгэл сургалтыг бол маш дайчин идэг, зорилготой, зорилгоо ухамсарлаад тэгээд ер нь бол бас нэг тийм сандралгүй юм шиг л ер нь бол нэг юм тайван. Ер нь бол тамирчид онцлог нөөрөөд ш нэг юм тайван, эсвэл нэг жоохон сандруу ч юм уу, эсвэл нэг жоохон нэг юм айцтай ч юм шиг нэг тийм байд бол баскетболын хувьд бол тийм байхгүй. Тэрхий бүр тайван зүгээр яг л хийх ёстой юм хий гэсэн бодолтой л гарч барилддаг. Жодо бүх дэмждэг албаны ерөнхийлөгч, спонсор байгууллага, хувь хүмүүс, тэгээд үе ахмад тамирчид, тасгалжуулагч бүх жодо сонирхдаг фанатуудтай шинэ оны баярын мэнд төргий 2025 онд Монголын жодо бүхэн холбоо шигшээ багийн тамирчид, өсвөр залуучдын багийн тамирчид маань бид бүгд та бүгдтэй амжилтаар бэлэг барина гэж хичээж ажиллах болно гэж хэлж байна. Бүгдээрээ шинэ онд сайхан баярлалаа. Аливаа улс орны нэрийн хуудас бол яахын аргагүй урлаг спортын салбарын байдаг. Тэгвэл Монгол улсын нэрийн хуудас болсон спортын баг тамирчид энэ онд амжилт дөрөн үдэж байна. Энэ дундаа Парис 2024 Паралимпийн 17 дахь наадам зуны олимпийн наадмын дараа зохиогдсон. Монголчууд 1964 оны Токиогийн зуны олимпийн наадамд оролцож эхэлснээс хойш 60 жилийг ардаа үдээд байна. Монголчууд өмнө нь зуны олимпийн наадмаас 30 дахь, Паралимпийн наадмаас 4 медаль хүртээд байсан. Тэгвэл Парис 2024 зуны олимпи болон Паралимпийн наадмын дараа монголчууд 31 дахь Паралимпийн 8 медалийг хүртээд байгаа юм.
Монголчууд Паралимпийн 17 дахь наадамд өндөр амжилттай оролцож 12 тамирчин өрсөлдсөнөөс Сүрэнжүү пара таквандогийн төрөлд Монгол улсын медалийн сэлхийг амжилттай хаглан алтан медалийг зөөж төрийн дууллаа Парисын тэнгэрт ихшэглүүллээ. За энэ бол яахын аргагүй пара таквандогийн төрөлд Монгол улсын тамирчин Сүрэнжүүгийн амжилт үнэхээр анхдагч болж чадаж байна. За үүний дараа Монгол улсын гавьяа тамирчин Болор Эрдэнэ пара таквандогийн төрөлд мөнгөн медаль, Монгол улсын гавьяа тамирчин Содном Хилжээ пара пауэрлифтингийн төрөлд мөнгөн медаль, олон улсын хэмжээний мастер бат дуулга зээрэнцэг шидэлтийн төрөлд дараагийн медалийг хүртснээр Монголын Паралимпийн баг тамирчид нэг алт 3 мөнгөн медальтайгаар Паралимпийн 17 дахь наадмыг өндөрлүүлж байна. 2008 оны Паралимпийн наадмаас хойш Монголын парагийн үндэсний шигшоогийн тамирчид хэн ямар төрөлд ямар амжилтыг буухайлсан амжилтын товчооныг та бүхэндээ толилуулж байна. Захим спортын түүхэн амжилтыг бүтээж аваад Монголз багийн амжилтын түүхийг та бүхэндээ онцолж байна. Тэдний хувьд 2024 онд 4 том тэмцээнд оролцож аваргууд гэдгээ дахин баталсан. За энэ амжилтаараа дэлхийн топ багууд буюу Орос, Украин, Герман, Францын топ багуудын игнэнд энэ зэрэгцэн орж чадсанаар тэдний амжилт 10 дугаар байранд бичигдэж байна. Тэдний хувьд онцлоход 2024 онд Мейжор Копенгаген тэмцээнд плей-оффоосоо буюу хасагдах шатнаасаа нэгч ялагдал хожигдолгүй амжилттай оролцсон дараагийн шатанд шалгаран анхны стикер авсан түүх амжилт байлаа. За эдний амжилт Азийн цахим спортын түүхэндээ төдийгүй дэлхийн түүхэндээ Азаас анх удаага эхний топуудтай шилдэгт жагсаж 10 дугаар байранд бичигдэж байгаагаараа Азда анхных болж байгаамаа. World Champions 2024, it belongs to the mighty Mongols! – 2024 оны спортын салбарын дараагийн онцлог үйл явдлыг нэрлэж байна. Монгол улсын гавьяа тамирчин Хүндийг үргэлтийн шигшоогийн тамирчин Мөнх Чанцангийн анх цэцэг 2024 оны 12 дугаар сарын эхэнд Бахрайн улсын Манама хотод болсон Хүндийн үргэлтийн насанд хүрэгчдийн хас 81 кг-ын жингийн огцон үргэлттэй түлхэлтээр мөнгөн медаль хүртсэн. Ингэснээр анх цэцэг дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс 1 алт, 2 мөнгө, 2 хүрэл медаль хүртсэн 5 медальтай амжилтаараа яахын аргагүй түүхэндээ онцлог тамирчнаар нэрлэгдэж байна. Монгол улсын гавьяа тамирчин анх цэцэг дэлхийн аварга шалгаруулах тэмцээний дараа 27 наснда их спортоос зодог тайлж байгаагаа аль биесээр зарласан. Түүний хувьд Монгол улсын Хүндийн үргэлтийн баг тамирчдын түүчээ болж Монгол улсын нэрийн хуцыг олон улсад тэр дундаа хөлийн чандад болсон томоохон тэмцээнд хамгаалсан анхдагч олон амжилтын эзэн билээ. Анх цэцгийн хувьд 10 настайгаас Хүндийн үргэлтийн спортоор хичээлж эхэлсэн. Монгол улсын гавьяа тамирчин анх цэцэг 2024 оны шилдэг тамирчнаар нэрлэгдэж бүр чонын эзэн болсон. Тэгвэл бүр чонын үйл ажиллагаатай давхцсан түүний их спортоос зодог тайлж байгаад олон фэнүүд болон спорт сонирхогчид сэтгэгдэл өндөр байгаагаа илэрхийлж баярлаж талархснаа илэрхийлж байсан. Ингээд бүрт чон ёслолын үйл ажиллагаанаас манай сурвалжлах баг авсан дараагийн ярилцлагыг та бүхэндээ хүргэж байна. Энэ бүх цаг хугацаанд миний туулсан, зориулсан, твцсэн энэ бүх зүйл надад хангалттай шагналаа өглөө. Хангалттай гавьяа шигнал алдар нэр хайр хүндэтгэлийг би хүртлээ. Тэгээд төвчэн дээрээсээ буухтаа ийм гоё дүүрэн бууж байгаа да маш их баяртай. Ямар ч байсан амарна. Тэгээд гоё бүх юмыг хийж үзмээр санагдаж байна. Гэр бүлийн зугаалга, амралт, зүгээр жирийн айлын амьдрал. Тэгэл одоо өдөр алга маргааш бэлтгэлтэй яг уу маргааш бэлтгэлтэй би амраа одоо тэмцээ яг уу одоо яг уу за энэ өвдөөдөө тэр гинтлээ яг уу гэж бодож санаа зовх юмгүйгээр ингээд хүснээрээ одоо хүснээ хийж хүснээрээ наргих үедээ бүр наргиж тэгэж ингэж амьдарч үзмээр санагдаж байна. Бүнхээр яг бусдын адил яг амьдарч үзмээр санагдаж байна. Амар нэгэн зүйл зорж байгаа. Заавал спорт юм биш урлагийн одоо дуртай зүйлээ хийж байгаа бүх дүүнэртэй хандаж хэлэхэд
хүссэн бүхнээ ингээд хүн хүснээ хийхээрээ угаасаа юу ч ингээд золиосолж юу ч төвчиж хүлцэж ингэж чаддаг. Тэг хүссэн зүйлээ олоорой. Хүссэн зүйлээ олоод тэрэндээ хүрэх гэж мөрөх юм бол угаасаа бүх юм дагаад ирдэг шүү гэж хэлмээр. 2024 оны онцлог спортын үйл явдлын 4 дахь түүхэн үйл явдлаар Монгол Улсын гавьяа тамирчин хөнгөн атлетикийн тамирчин Цэродын амжилтыг онцолж байна. Түүний хувьд 6 дахь олимпиадад тасралтгүй дараалан оролцож 2024 оны Парисын Олимпийн наадамд тэр бээр 6 дахь олимп буюу 42 настайдаа хөнгөн атлетик тэр дундаа тухайн тамирчнаас тэсвэр төвчээр хатуужлыг өндөр түвшин шаарддаг марафон гүйлтийн төрөлд оролцсон юм. Энэ амжилтаараа тэр бээр олон улстай төдийгүй Монгол улстай анхдагч амжилтыг тогтоож Гиннесийн амжилтаар бүртгэгдсэн. Цэродын хувьд хөнгөн атлетикийн спортоор тууштай олон жил хичээлсэн. За зуны Олимпийн наадамд марафон гүйлтийн төрөлд хөнгөн атлетикийн тамирчид албан ёсоор эрхээ авч баталгаажуулан оролцдог байлээ. Түүний гэргий оюун туяа Монгол Улсын гавьяа тамирчин Цэродыг тасгалжуулан ажилдаг бол за мөн энэ удаагийн Олимпийн наадамд олон улсын хэмжээний мастер галуудрахын хишиг сайхныг хамтдаа дасгалжуулан амжилттай эрхээ авч оролцсон. Монгол Улсын гавьяа тамирчин Батбаачрын Цэродын хувьд Парис 2024 зуны Олимпийн наадмын нээлтийн үйл ажиллагаанд боксing спортын үндэсний шигшээгийн тамирчин Евсүгний хамтаар Монголын багийн тугчаар оролцсон үйл явдал мөн гайхалтай байсан. Энэ оны спортын онцлог үйл явдлын 10 дахь онцлог түүхэн үйл явдлаар Монгол Улсын багийн спорт тэр дундаа 3 харьцан 3 сагсан бөмбөгийн эмэгтэйчүүдийн шигшээгийн тамирчин хулан анх удаага легионер тоглогчоор гадны багт элсэн орсон нь түүхэндээ анхдагч анхны эмэгтэй легионер тоглогч болж байна. За түүний хувьд энэ оны 6 дугаар сард Хятадд болсон эмэгтэйчүүдийн цуврал гран-при тэмцээнд багтаага амжилттай оролцсон 3 дугаар оройн шалгарснаар Хятадын Ухаан Шимфан багийнхны хараанд хүрсэн. За тэгвэл 2024 оны 9 дугаар сард Монголын 3 харьцан 3 сагсан бөмбөгийн шигшээ багийг албан ёсоор Хятадын баг урьж шалгасан. За ингэснээр албан ёсоор нэг улирал тоглох гэрээг Хятадын Ухаан хотын Ухаан Шимфан багт гэрээгээ үзгэлсэн. Энэ Хятадын Ухаан хотын лигт нийтдээ 19 баг өрсөлддөг. Хулангийн хувьд шалгарсан анхны Монгол легионер тоглогч болж байгаа юм. Түүний хувьд оюутан байхасаа буюу 2017 оноос сагсан бөмбөгийн спортоор хичээлж эхэлсэн. Тэгвэл сагсан бөмбөгийн спортод хулангийн хүл тавихсан шалтгаан Онолбаатарын Инхбаатар буюу хулангийн төрс ах түүнд маш их нөлөө үзүүлж түүчилсэн гэдгээ.